Хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газартай хамтран зохион байгуулж байгаа. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн нэгэн шин дугаар нийслэл хотын Баянгол дүүрэг дээрээс үзэж танд хүрч байна. За Баянгол дүүргийн хөдөлмөр халамж үйлчилгээний хилцсэн үйл ажиллагаатай өнөөдөр бид танилцаж сурулж тохолно. 231,000 гаруй хүн амтай 25 хороотой Баянгол дүүрэг. Нийслэлийн нутаг дэвсгэрийн 1.6% эзлэн орших мөртлөө нийслэлийн нийт хүн амын 16% багтаадаг нэгт дүүрэг. 25 хороодын 8 хороо нь гэр хороолол бөгөөд худалдаа үйлчилгээ төвлөрсөн хөл ихтэй бүс. 86,000 гаруй ажиллах хүчинтэй тус дүүрэгт төвийн 6 дүүрэгтэй харьцуулбал ажилгүйд л хамгийн бага байна. Дүүргийн хөдөлмөр халамж үйлчилгээний хилтэс бүртгэлтэй ажил идэвхтэй хайж байгаа ажилгүй иргэлийн тоо 2022 оны байдлаар 852 байгаа бөгөөд тэдний 52.3% нь эмэгтэйчүүд байна. Бидэнд мэдээлэл өгөхөөр хөдөлмөр халамж үйлчилгээний хилтсийн дарга Батбаяр дарагтай бид уулзаад байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Ажил тавтай сайхан байна уу? Сайхан. Танаас ярилцсан. За. Хөдөлмөр халамжийн үйлчилгээг үзүүлж байгаа энэ баг хамт олон нэг та өдөрт зохион байгуулж байгаа Баянгол дүүргийн онцлогоос хоёлаа яриагаа эхлэе. Баянгол дүүрэгт одоо хөдөлмөрийн эрхлэлтийг дэмжсэн чиглэлд халамжийн бодлогыг хэрэгжүүлэх чиглэлд ямар онцлог байна? За Баянгол дүүргийн хувьд бол ажлын байна. Голчлон зохилж байгаа асуудал нь бол манайх бол Баянгол дүүрэг өөрөө онцлог нь болохоор нөгөө худалдааны гудамж их маягтай ба шаху одоо ороолын гудамж байдаг. Энд дээр дэлгүүр үйлчилгээ, за хоолны газар, цайны газар. За тэгээд бас манай Баянгол дүүрэг ч том захуудтай. Юу барс зах, хар ойрын зах гэх юм онцлогтай байдаг учраас энэ талаараа бол нэг худалдаа 8-ны чиглэлийн ажил бол ерөнхийдөө үйлчилгээний чиглэлийн ажил бол зохиож байна. За 233,000 хүн амтай энэ дүүрэгт танаа хэлтэс хэдүүний бүрэлдэхүүнтэй хурж ажиллаж байна. За манай хэлтэс бол ерөнхийдөө 70 хүний бүрэлдэхүүнтэй. За үүнээс бол 39 нь бол хэлтэс дээр, за 31 хүн нь бол гэр юун дээр, хороон дээр нэгээс хоёр ажилтай ажиллаж байгаа. А Баянгол дүүргийг та түр хэлсэн худалдаа үйлчилгээний чиглэлийн. Тэгэхээр энэ чинь мэдээж залуу хүмүүст бол ажлын байр их олчлон олддог. Баянгол дүүргийн залуучуудын идэвхтэй тухай хоёлаа яриа л да. Баянгол дүүргийн залуучууд ер нь ажил хандах хандлага, хөдөлмөр эрхлэлтэд гаргаж байгаа идэвх. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж байгаа төслүүдэд оролцож байгаа идэвх зэргийг харвал хэр идэвхтэй залуучууд байна. Тэгээ энэ дээр яг онцлог хэлсэн залуучууд руу онцлогдоод бид нэр өөрсдийн судалгаан дээр үнэлээд 2019 залуучууд болон ажил олгогч нарын судалгаан дээр үнэлээд 19 онд бол залуучуудыг ажлын байран дээр туршлага эзэмшүүлэх төсөл хөтөлбөрийг бид нэр санаачлан 19 онд орон нутгийн онцлогтой төсөлд бид нөхцөлтэй тавиад за Дэлхийн банк болон хөдөлмөр албаны үйлчилгээний ерөнхий газар зарласан нээлттэй сонгон шалгуулалтанд орж манай төсөл бол шалгарсан байдаг. За энэ төслийн хүрээнд бол бид нэр Баянголын залуучуудтай бол ерөнхийдөө бол 15,000 орчим залуучуудын тогтсон тавар бол мэдэн мэдээллийг түгээж ажилласан. Яг нь хэдийн сар тахлын үе байсан ч гэсэн бид нэр цахим болон телевиз, радио, фейсбુક дээр сошиал орчноор бол мэдээллийг түгээсэн. За энэний хүрээнд бол 15,000 залуучуудад бид нэр хүрсний хүрээнд бол нийтдээ 186 залуучуудыг бол ажилд бол зуучилсан байна. Байнгын ажлын байртаа болгосон. За нэг 226 аж ахуйн нэгжийг бол бид нэг хөтөлбөртөө хамруулсан мэдээ. Тэгэхээр эндээс бол ингээд харахад бол одоо залуучуудын итэх бол хэцүү сайжирж байна. Ерөнхийдөө бид нэр ийм төсөл төр ажилласны үндсэн дээр хамгийн үндсэн дээр бол залуучууд бол ойлгож эхэлж байна. Биднээс хамгийн гол нь энэ залуучуудыг хөдөлмөрийн зах зээлд ойртуулах. Ажилтаа орлоготой болох энэ зорилтыг л бол энэ аламжаас хөдөлмөрт хүрээнд бол бид нэр зохион байгуулж 2 жилийн хугацаанд маш үр дүнтэй зохион байгуулсан. Баянгол дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хилцсэн хамт олонний хэрэгжүүлж байна. Олон төсөл хөтөлбөрүүдийн дундаас орон нутгийн онцлогтой, тууштай, амжилттай хэрэгжиж байгаа төсөл бол интерншип ажлын байрны туршлага олгох урамшуулалт хөтөлбөр юм. За хоёулаа Баянгол дүүргийн тухайд онцлж ярих одоо танай орон нутгийн онцлогтой төсөл интерншип төслийн тухай дэлгэрүүлж яриа л да. Бид нар бол сураг сонсоод өнгөрсөн бусад аймаг орон нутгад бол интерншипийн тухай тимч дэлгэрэнгүй бас тодорхой ойлголтыг өгч чадаагүй байгаа. Тэгэхээр яг ямар утга учиртай бас үр дүнтэй тэгээ ямар зохион байгуулалттай төсөл гэдгийг та нэг тодорхой ойлголт өгч. За энэ төслийн хувьд бол энэ бол олон улсад бол хэрэгждэг төсөл. Энэ төслийг бид нар өнөөдөр Монгол улсад нутгшуулах зорилготойгоор ах ол оролцсон. Энэ бол ерөөсөө бид түрүүн хэлсэн нөгөө судалгаан дээр үндэслэж гэдэг дээр бол ажил олгогч ажил хайж байгаа иргэдийн хоорондын ерөөсөө огтлцлыг бий болгох.
А тэгээд тэр залуучуудыг бид нэр тодорхой хэмжээний сургалтанд хамруулад тухайн ажлын байран дээр нь бид нэр туршлагажуул эзэмшүүлэхдээ бид нэр төгөө залуучуудад энэ төслийн зүгээс тодорхой хэмжээний урамшуул болгодог. Тэгээ урамшуул олгоо явахаар тэр залуучууд маань өдрийнхөө унааны мөнгөтэй ажил дээр бот унааны мөнгөтэй өдөр хоолны зардалтай болоод ирдэг болохоор итгэвчээ явдаг. А нөгөө талаас ажил олгогч байгууллагууд манахаар дамжуулаад сургалтанд хамрагдаад ороод ирсэн залуучуудыг авахын сонирхол бол өөр үүдэг. Энүүгээр 2021 оны 3 сард Баянгол дүүргийн 8 дугаар хорооны зарын групп дээрээс интерншип хөтөлбөрт хамрагдаад мэрэгчлэрээ буюу сонирхсан мэрэгчлэрээ одоо дадлагжих боломжтой гэсэн зарыг хараад интерншип хөтөлбөрийн тунгалахтай холбогдсон байгаа. Тэгээд Баянгол дүүргийн загвар төв буюу нөгөө 10 дугаар хоролд байдаг загвар төв дээр очиж уулзаад хэдэн сургалтуудад хамрагдсан байгаа, модул сургалтуудад. Тэрний дагуу интерншип хөтөлбөрийн дагуу одоо Монголын залуучдын холбооны дэргэдэх хөтөлбөрийн төв биржид хүний нөөцийн чиглэлээр мэрэгших боломж гарч ирсэн. Англи улсад хийсэн судалгаагаар сургуулийн төгсөж буй нийт залуучуудаас суралцж байх үедээ интерншип хөтөлбөрт хамрагдаж байсан оюутнуудын ажлын байрны урилга авах болон ажилд орох боломж нь бусдаасаа хамаагүй илүү байсан бөгөөд ажлын дадлаг туршлагыг оюутан байх хугацаанд олж авсан залуучуудын анхны цалин өндрөөр тогтддог байна. Зарим дадлагчгийн хувьд анх удаа ажлын орчинд орж байгаа тул цаашдаа ажлын байранд ямар хүлээлт тавих, хэрхэн биеэ зөв зохистой авч явахд богино хугацаанд суралцах тухай ойлголтыг олгодог байна. Интерншип хөтөлбөрийн одоо онцлог нь гэхээр би хүний нөөцийн чиглэлээр төгсчөөд тэрнийхээ дагуу ажиллаж өөртөө одоо туршлага хуримтлуулаагүй байсан учраас тухайн үед яг байгууллагууд бол ахгүй байсан. Тийм учраас энэ чиглэлээр мэрэгших боломж, дадлагжих боломж гарч ирэх тийм боломж надад гарч ирсэн байгаа. Тэгээд интерншип хөтөлбөртөө ерөнхийдөө үнэхээр баярлаж байгаа. Тэгээд бас интерншип хөтөлбөрийн тэр сургалтууд нь маш хэрэгтэй байсан. Хувь хүний хөгжил болон модул сургалтууд, байгууллагын онцлогийг судалж, анкета яаж өгөх вэ гэд бүх дис дарааллуудыг бас маш сайн зааж гисэн. Түүний дагуу одоо хөтөлбөрийн бирж дээр очиж анкета бүглөөд ажлын ярилцлаганд ороод дадлагжих боломжийг авсан байгаа. Тэгээд хүний нөөцийн чиглэлээр ерөнхийдөө дадлагжиж байх 3 сарын хугацаанд бол интерншип хөтөлбөрөөс буцаж холбогдоод яаж ийн ажил нь юу болж байна, хэр сурж байна гэх мэтчлэн уялдаа холбоотой байсан. Бас загвар төв дээр өөрийнхөө нөгөө нэг одоо хувь хүнийхээ одоо юуг үнэлгээг гаргах тийм тест бүгэлсэн байгаа. Тэгээд түүнийхээ дагуу бас юун дээр суралцах уу, юун дээр анхаарах уу, юун дээрээ бас сайн байна, илүү байна гэдэг тийм дүгнэлтийг бас өөртөө авсан байгаа. Тэгээд тэрнийхээ дагуу бас суралцж компьютер болон англи хэлний сургалтуудад хамрагдсан байгаа. Тэгээд интерншип хөтөлбөр нь их сургуулиас ажлын талбарт гарч ий залууст дутагддаг практик мэдлэг олж авах бодит боломж олгодог юм. Төмөн Дэмбэрл интерншип хөтөлбөрт хамрагдсанаар тодорхой ур чадвар эзэмшин өдгөө олон улсын байгууллагад амжилттай ажиллаж байна. Хүний нөөцийн чиглэлээр дадлагжих хугацаанд бол би маш олон хүмүүстэй харилцаж, маш олон байгууллагуудтай харилцсан байгаа. Тэгээд байгууллагуудын соёл болон байгууллагуудын хүний нөөц нь яаж ажилддаг вэ, тухайн байгууллагын онцлог юу вэ гэдэг дээр маш их ойлголтууд авсан байгаа. Тэгээд түүнийхээ дагуу бас Vision Fund буюу банк ус санхүүгийн байгууллагыг сонгох шалтгаан маань бол мэдээж эхний үндсэн юу нь бол олон улсын байгууллага, тэгээ хүмүүнлэгийн үйл ажиллагаа явуулдаг байгууллага учраас сонгож анкета өгсөн байгаа. Та ингээд төлөв мөрөлтийг дэмжих чиглэлд ажиллаж авах хугацаанд ажиглалтаасаа бид нарт хуваалцаач. Залуучууд яг өөрсдөө одоо хөдөлмөрт хандахгүй байгаа нь, чиглэхгүй байгаа нь, хөдөлмөрийн үр шимийг ухамсарлахгүй байгаа байдал нь ер нь юутай холбоотой? Ар гэр юм уу, боловсролын систем юм уу? Өөрийнх нь одоо хувийн хариуцлагагүй байдал. За энэ нь бол аль аль төвшөндөл байгаа гэж үзэж байгаа. Тэ энэ бол угаасаа боловсролын асуудал бол мэдээж нэг нэгт байгаа. Дараагийн асуудал дээр бол манай энэ бас нэг талаар нь харахад бол үнэлгээний асуудал дээр бас байдаг болоо гэж харддаг. Одоо зах зээлээ одоо үнэ ашиг яаж өсөж байгаа вэ тэ?
авч байгаа зүйл нь хүрч байгаа бол ангалттай байх үү. Ер нь айл талын хариуцлага гэж харж байгаа энэ дээр бол маш яг нэгтэлтэй юм байна. Юус ажил болгоч ч хариуцлага байгаа. Зарим хүмүүсийг тийм цалин мөнгө нь бага өгдөг ч юм уу тийм учраас айлэн дээр л байгаа гэж харж байгаа. Ажил олгогч нарын зүгээс ажиллах хүчнийг та бүхэнтэй хэр одоо хамтарч ажиллаж бэлтгэж сургадаг юм бэ? Ажил олгогч болон хөдлөмөр халамжийн үйлчлэгээний газар болон хилцүүдийн хооронд ямар хамтын ажиллагаа өрнөдөг жишээ нь Баянгол. Бид нэр сая интерншипээр бол ажил олгогч нартай тодорхой хэмжээгээр интерншипийн хүрээнд л тухайн ажил олгогч ажлын байгууллага өдрөө мэйл явуулаад хооронд харилцаад ажил олгогчтойгоо бид нэр суралцсан байгаа. Хэддээ удаагийн сургалт оролцуулаад бидний сая одоогийн төвшөнд 226 аж ахуйн нэгжийг энд бидний төсөлтөд оруулаад явж байна. Тийм. Энэ нь бол энэ ажил олгогч байгууллагатай бол бас сургалт зохион байгуулахаас зүв байгаа юм болоо гэж харагдаж байгаа. Тийм. Тэгэхээр бүгд аль алтал нь ойлголцож огтлцсан үсэж байгаа. Тэгэхээр одоо энэ сар нэг юм ажиглагдаад байгаа нь хөдлөмөр халамжийн үйлчлэгээний хилтэс бол төрийн бодлогыг хэрэгжүүлэх чиглэлийнхаа хүрээнд ажил олгогч болон энэ хувийн хэвшил нөгөө талдаа ажилгүй байгаа иргэд ажиллах хүчнийг хооронд нь зуурчилж өгөхтэй хин хинд нь сургалт болон одоо юу гэдгийг цаашдаа амжилттай тогтвортой ажиллах тэр чиг хандлагыг нь бас ойлгуулах нөлөөллийн арга хэмжээ зохион байгуулж байгаа нь тун олзуурах ууштай. А тэрнээс үүс зүгээр энд нэг ажилгүй иргэн байна, энд нэг ажил олгогч байна. За та хоёр уулзаад очирол гэж явуулдаг бол энэ чинь төвхтэй асуудал үүсдэсэн байна. Яг эндээс ургаад бид нэр болохоор сүүлийн 2 жил ажлын шуурхай ажиллах гэдэг нь зохион байгуулсан. Шуурхай ярилцлага. Аа. Тийм. Энэ бол бас нөгөө олон нийтэд болоо нөгөө нэг юу гэж яВДэг. Сохор болзаач үдүмтэй. Тэр зарчим дээр үнэлж бас нэг шинэ үйлчлэгээ. Энэ 2 жил туршаад үзэхэд энэ одоо ямар ярилцлага яаж явуулдığım гэхүн бидний тодорхой ажил олгогч байгууллагуудыг урьж оролцуулаад мөн ажил хийж байгаа залуучуудыг урьж оролцуулаад нэг залуу хэд хэдэн ажил олгогчтой 5-10% шуурхай ярилцлага. Одоо хуучин бол нэг анкета аваад одоо тэгэл бүглөөл өгөөл үлдээгээл явдаг байсан тий. А тэрийг бид нэр халаад 5-10 минутын шуурхай ярилцлага тухайн ажил олгогчтой хооронд нь холбогдоод ингээд явна. За энэ жилийн хувьд бол бид нэр 392 залуучуудыг бол энэ шуурхай ажилд амруулсан. За нэг 27 байгууллагын нэг 300-аад ажлын байрн дээр тэгээ нэг залуу очоод ажил олгогчтой уулзаад 5 минутын ярилцлага хийгээл анкетын бүглөл өгөн. Тэгээд хэд хэдэн удаа ингээд нэг ажил олгогчсон олон байгууллага олон иргэдтэй ярилцсан, нэг ажил хайж байгаа иргэнчсэн олон байгууллагатай нэг дор ярилцлага хийвчих боломжтой. Энэ бол маш үр дүнтэй юм, шинэлэг юм. Бид нэр өдрлгийг бол 2 жил зохион амжилттай зохион байгуулж явж байна. Сонирхолтой санагдаж байна. Залуучууд одоо яг энэ одоо төрийн энэ хэрэгжүүлж байгаа төрийн бодлого та бүхний санаачилж байгаа энэ төслүүдэд оролцох оролцоо нас хэрэг. А энэ дээр бол одоо гэрээс нь дуудаал ингээл одоо мэрэгжилтнүүд ингээд холбогддог л байна. Тий. Энэ дээр бол бас нэг тийм жоохон өндөрлттэй байдаг. Бид нэр айл бол хороогоороо дэмжүүлээ залуучуудаа мэдээлэл өгч дууддаг. Тэгээд альцсангүй энэний асуудал дээр л жоохон өндөр. Эдгээрэ төрийн бодлого, төрийн бүтц, төрийн албан хаагчид иргэний төлөө чиглэн ажил авч, иргэн өөрөө хариуцлагагүй бол үр дүнд хүрдэггүй тод жишээ хөдлөмөр эрхлэлтийг дэмжих төсөл хөтөлбөрүүдээс ажиглагдана. Чиглүүлэх, зөвлөх, зуучлах, дадлагжуулах, урамшуулах олон талт үйлчилгээг ажилгүй иргэдэд зориулан тодорхой цаг хугацаа төсөв зарцуулан гүйцэтгэв гэвч иргэдийн оролцоо идэвх хандлага сул байгаагаас үр дүнгүй өнгөрөх нь ч бий. Бас нөгөө талдаа олгосон энэ боломжийг баггалтгүй атгаж өөрийгөө дайчилан зүтгэсэн нэгэн амжилтад хүрч амжилгаагаа дээшлүүлж өөртөө төдийгүй өрөөлдөж ажлын байр бий болгож хөдөлмөр эрхлэж халамжаас хөдөлмөрт шилжиж буй жишээч олон бий. Тэгэхээр төрийн бодлогод зөвхөн бүхнийг чихэн найдах биш. Иргэн таны оролцоо чухал гэдгийг сануулах нь зөв бийзээ. Халамжийн чиглэлд. За Баянгол дүүрэг бол одоо та түрүү хэлсэн энэ худалдааны төв буюу одоо нийслэлчүүд бүгд л одоо энэ хавар ингэж зорчиж идэг энэ хавийн амжиргаа өнг үзмжийг бол бид нар маш сайн гадарладаг. Тэгэхээр халамжийн буюу одоо тэр чимээгүй бидний мэддэггүй зорилдод бүлгийн хүмүүсийн амьдралын асуудал ер нь ямар байдалтай байгаа бол хүнсний эрхийн бичгэд хамрагдж байгаа хүний тоон үзүүлэлтүүд тэр төвшөнд буурав. Нөгөө халамжаас хөдөлмөрт урайлах, халамжаас хөдөлмөрт агуулга зорилго хэрхэн хэрэгжиж биелж байна. За энэ дээр бас нэг халамжийнхаа төвчэн тоо мэдээлэл өгье. Тэг манайх манайхд бол нэг Баянгол дүүргийн хэмжээнд нэг 24,000 ахмад. За нэг 6,000 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэн байдаг судалгаа гардаг.
За манай халамжийн бол тэтгэрт бол одоо 2600 ерген бол тэтгэр авч байна. Манай халамжийн сумаас. А тэтгэмжээс бол манайх бол 126,000 ерген тэтгэмж авч байна. А тэгээ эндээс 126,000 ерген тэтгэмж авч байгаа нь хараад үзвэр масын хүүхдийн мөнгөнд тэтгэмж байна. Хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг одоо манай дөрвөдөөр 89,000 хүүхд хүүхдийн мөнгөнд тэтгэмж авч байна. А тэгэхээр ингээд 126,000 ернээс ингээд бодоод үзвэр нэг сартаа нэг 30,000 36,000 орчим ерген тэтгэмж авч байгаа. Тийм. А хүнсний эрхийн бичгийн хувьд бол манай дээр бол 326 өрх хүнсний эрхийн бичгэнд хамрагдчихээн. А насан туршийн иргэн бол 892. А хүүхэд бол 1000 хүүхэд энд хүнсний эрхийн бичгэнд хамрагдчихагаа. А манай дүүргийн хувьд бол 326 гэдэг нь бол манай дүүрэг бол төвийн 6 дүүргээс бол хамгийн бага өрхт багтж байгаа. А хоёр ороо хүнсний эрхийн бичгэхгүй ороо байгаа. Энд дөрөв бид нэр бол байнга нөхцөл байдлын үйлгээг бол байнга гэж яддаг. Тэгэхээр энийг юм бүссийн танад үүргийн өөрийн онцлог байх шиг байна тийм үү? Ажилгүйдлийн төвшин бас бага байна. Ажилгүйдлийн төвшин маа дээр 6.7. Тийм. Энэ бол бас л бага үзүүлэлт байна. А хүнсний эрхийн бичгийн зорилттой хэрэгдлийн тав бас бага байна. Тэр энэ бол одоо танад үүрэгт байгаа ажил амьдралын нэг тийм цохилтлог бүрэлдсэн байна л. Эдийн засгийн үзүүлэлт, эдийн засгийн нөлөө хөшүүргүүд нь байна гэдгийг л харуулдаг шүү дээ. Тэгэхээр нөгөө миний төрөний яриад байгаа нөгөө худалдааны юу гэх манай дээр гол онцлог нь худалдаатай. Худалдааны гудам гэж болохоор тийм гудамтай. Тэрүүгээрээ бас ялгаатай байх юм болов бас нэг хоолны газар, ресторан бас арай өндөр гэдэг байх гэж. Тэрүүгээрээ бас онцлогтой байх. Залуусын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих нэгэн том төсөл бол стартап залуусын гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр юм. Цар тахал нүүрсэн аж ахуй нэгжүүдэд хүнд тулгарсан цаг үед шинэ бизнес хөлдөөрөө зогсох тогтох боломжийг уг арга хэмжээ залууст олгосноор онцлогтой юм. Баянгол дүүргийн хувьд үндэсний хэмжээний уг уралдаанд амжилттай оролцсон төдийгүй бид энэ удаад сурагч багчуудад өөрийгөө хөгжүүлэх хүсэлтэй өсвөр үеийнхэнд олон талт хичээлийг онлайнаар санал болгогч Upgrade платформыг хөгжүүлэн 10 сая төгрөгийн шагнал хүртсэн дөлгөөнийг онцлон танилцуулж байна. Сайн мэцэн аа би Upgrade компани үүсгэн байгуулагч дөлгөө байна. Манай сургалтын төв нь болохоор анх эстэрэг шалгалт хийж байгаа 40 гаруй мянган суралцагчдын ерөнхийд бол боловсролын хичээлийн хоцрогдлыг харж үзээд тэгээд ерөнхийд бол 60 гаруй хувь нь бол тэр суралцагчдын 60 гаруй хувь нь хөдөө нөт суралцдаг учраас бид нар онлайн платформын суралцсан сургалтын төвөнд ээ гэж утсан. Манай хичээлийн агуулга онцлог яг юу вэ гэдэг юм бол ерөөсө суралцагчдын анхаарал attention бол ерөөсө нэг 20 минут орчимд бол сайн төвлөрч бол чаддаг. Тэгээд энэ үед болохоор бид нар болохоор хичээлүүдэд 20 минутаас илүүгүй хугацаагаар зохион байгуулад төгөөд болохоор график дизайн, анимашн энэ төрлийг ашиглаад техник технологийн бас дэвшилтэд ингээд төхөөрөмжүүдийг ашигласнаараа бид нар сурагчдад илүү сонирхолтой, тэгээ илүү цэгцтэй мэдээллийг тархинд нь суулгаж ингээд бүрэн мэдлийг олгож чадчихаа гэж үзэж байгаа. Бид шагналын самбал 10 сая төгрөг болохоор маркетинг борлуулалтанд зарцуулсан байгаа. Бид бол төслийн ихэнд бол бид нар эхлэлтээ бол хичээлүүдд бол сургалтын үйл ажиллагаа ерөнхийд бол зохион байгуулалт хийсэн байсан. Тэгээд үүний дараад нь болохоор 10 сая төгрөгөөр бид нар илүү маркетинг, тэгээд веб бизнесээ хөгжүүлэх тал дээр их ажилласан байгаа. Хичээлийн хоцрогдлын гол шалтгаан яг юу вэ гэх юм бол чадварлаг багш ажилчдын хүний нөөц хүрэлцэхгүй байгаатай холбоотойгоор гэж үтсэн учраас бид бол онлайн дээр суралцсан илүү олон суралцагчдыг сургалтанда хамруулах зорилготойгоор тийш боловсруулахаар үүсгэн байгуулагч ажилласан. Тэгээд бид энэ оны 4 сар ажлын сургалтын үйл ажиллагаа явуулж гисэн бол одоогор бол бид дахин шинжилсэн сургалтын хөтөлбөртөөр сэтгэл зүй болоод мэрэгжил сонголттой албатай хичээлүүдийг бас суралцагч өвөртэй үн төлбөргүй байдлаар орж хувийн хөгжил болоод тэгээд мэрэгжил сонголттой албатай зөвлөгөөнд өгч ажиллаж байна. Манай байгууллага бол Монгол улстай бол хамгийн сайн шилдэг багш ажилтай ажилладаг. Жишээлбэл ярих юм бол манай математикийн багш бол улсын эстэрэг шалгалтын хамгийн өндөр үнэлгээ рекорд эзэмшдэг багш байна. Одоо эстэрэг шалгалт дондож оноо 750 бол нэг жилд олон эстэрэг шалгалт өгсөн 10 суралцагч нь 800 авсан бахархам амжилттай багш байна. Физикийн багш хэм бол улсын 9 удаагийн авраг олон улсын мөнгөн медальтай. Түүний шавнар бол 100% тэтгэлгээр дэлхийн шилдэг ихтэй сургуулиудад
зөндөө олон суралцж байсан. Манай англи хэлний багш бол Гонконгийн хоёр ихтэй сургууль багшлж байсан. Гэх мэтлээ дандаа улс болоод нийслэлийн шилдэг багш ажилтдаг. Бид нэр сургуулийн дүүтэй хамрагдлаад тэгээд тэгш боловсрал боيو хүүхд бүрт ижил мэдлэг олох энэ шинжлэх ухаанч инженерчлэг гэсэн ирээдүйн Монголыг хамтаа хөгжүүлэхээр бид зорж ажиллаад байгаа. Олон улсын тэргүүн туршлагыг судлан суралцаж, Монгол улсын шилдэг багш нарын хичээлийг нэгтгэн, хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн өндөр чанартай контент бүтээж, таны мэдлэг оюунд хөрөнгө оруулах нь апгрейдинг багийн гишүүдийн эрхэм зорилго билээ. Манайд бол сургалтын үйл ажиллагаа явааснаас хойш суралцагчид бол аюу өндөр сэтгэлтэй байсан. Манайд бол 300 гаруй сурагч дундаас бол ерхэд бол манай контент хичээлүүдийг өгшөө илүү үр дүнтэй контент бэлтгэж чадаад гэхдээ өгшөө илүү олон контентээ хичээлүүдийн нэмэгдүүлж өгөөч гэдэг хүсэлт ирж исэн. Илүү олон төрлийн хичээлээр сэдвэр ингээд сургалтаа ингээд ормоор байна. Тэгээ манай сургалтыг судлаад эцсийн үе шалгалтанд ингээд орсон хүмүүстээс бид нар бол шинэ дүн авсан. Тэгээ тэгэхэд бол бүгдээрээ бол ерөөсөө хүссэн сургалтаа л ороод одоо аль нэг сургалт авах гэдэг ингээд хуваараа сонсоо хүлээгээд иж байна гэд бүгд бол айгүй өндрөөр үнсэн надад бол айгүй урам зоригтой байгаа. Өнөөгийн нийгэмд хэрэгж байгаа боловсролын бид нар одоо ирээдүйтэй л ойлтчлаа гал та. Бид нар бол одоо байгаа боловсролын систем бол нэлээд хоцрогдлоо. Яг яагаад гэх юм бол сурагчдыг ер нь сургуулийн орчинд бол ерөөсөө дүнгээр нөрсөлдүүлдэг. Тэгээд гэр бүлийн дарамт болоод сургуулийн орчинд ингээд үе тэнгийн дарамт шахалт айгүй өндөртэй. Тэгэхээр энэ үед бол сурагчд бол хичээлийн хоцрогдол айгүй ихтэй байдаг. Тэгэхээр харин бид нар бол хүүхдүүдэдээ үе тэнгийн дарамт гэж юу байдаг те хэрхэн айц төгшүүрээсээ ингээд салж ангижирч гарах уу те тэгээд гэр бүлийн дарамт үе тэнгийн дарамтыг хэрхэн ингээд асуудлыг шийдвэрлэж болох вэ? Мэргэжил сонголт хийхдээ залуучууд мэдээлэл авч чадахгүй бол хэрхэн мэдээлэл аваад тэгээд яаж мэрхлээ зөв сонгох вэ гэдэг тал дээр бид нар сургалтуудыг бас ордог байна. Хөдөлмөр хөдөлгөх хөтөлбөр 2021-ээс 2022. Хөтөлбөрийн зорилго. Ажил олоход хүндрэлтэй иргэн, ялангуяа нийгмийн халамжийн дэмжлэг тусалцаа зайлшгүй шаардлагатай өрхийн хөтөлбөрийн насны, хөтөлбөрийн чадвартай гишүүнийг хөтөлбөрт бэлтгэж, ажлын байраар хангахад хөтөлбөрийн зорилго оршин. Хөтөлбөрийн хамар хүрээ. Нийгмийн халамжийн дэмжлэг тусалцаа зайлшгүй шаардлагатай өрхийн хөтөлбөрийн насны, хөтөлбөрийн чадвартай гишүүн. Сургууль завсарцсан, хөтөлбөрийн насан турсан хүүхэд. 20 ангиас сулагдсан иргэн. Асрамжийн газраас гарсан иргэн. 6 сараас дээш хугацаагаар ажил олж чадахгүй байгаа иргэн. Хөтөлбөрийн хүрээндээ хэрэгжүүлэх арга хэмжээ. Хөтөлбөрт бэлтгэх. Хөтөлбөр эрхлэлтийн сургалтад зохион байгуулах. Нийгмийн хариуцлагатай ажил олгогчийг шалгаруулах. За халамж хүртэгч иргэдийн тоо та түрүү хэлсэн 120 гаруй мянган хүнээс чинь ерөөсөө уг нь бол яг жинхэнэ зорилтод хүмүүс нь бол 36 мянга цалд авч байна гэсэн тэтгэл. Гэтэл 126 мянга гэдэг тоо бол өөрөө нийгэмд асар том харагдаад шүү дээ. 230 мянган хүн хамтаа дүүргийн талаас илүү хөрөнгө халамж хүртэж байна гэдэг. Энийний харалт нөгөө хавтгаарлаа гэдэг ийм өнгөцгөн дүгнэлтүүд гарч ирээд байна. Та энэ дээр ямар байр суурьтай байна вэ? Тэг, энэ дээр бол үнэн. Энэ бол яг үнэн ба. Одоо энэ халамжийн үйлчлэгэн дээр болоод шинэ хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг бол одоо халамж гэж үзэх үү? Энэ бол хүүхдийн мөнгөнд тэтгэмж бол халамж гэж миний зүгээс бол үзэхгүй гэж ойлгоц. Тийм. Тэгэхээр энэ тоонууд ингэж яваад идэг учраас халамж хавтгаараад байна. Халамж хэдэрхий усгоод байна гэж ингэж харагдаад байна. Хуулийн хүрээнд заагдчихсан тэр бусдын оролцоо дэмжлэггүйгээр өөрийн хэвийн аж амьдрах боломжоо авч явах боломжгүй тэр хүмүүст төр үнэхээр л энэ халамжийн бодлогоороо хүрч орхигдсан, алдагдсан төрлөхийн тэр дутуу асуудлуудыг нь шийдвэрлэж өгөхгүй юм бол тэр хүмүүс чинь бидэнтэй нэг төвшөнд ажиллаж амьдрах боломжгүй байгаа учраас л төр энэ бодлогыг чиглүүлж байгаа. Энийг иргэд сайн ойлгохгүйгээр одоо бүр сүүлдээ ямар хандлага төвлөрөөд байгаа гэхэлэр улс төрийн зорилгоор ашиг хамжаа хайж дэмжлэг авахын тулд иргэдийг одоо халамжилж бэлэнчлэх сэтгэлгээнд сургалаа. Халамж өгснөөр хүмүүс хөдөлмөрлөх дурггүй боллоо гэх мэтчлэнгээр тайлбарладаг болчиход байна л та. Ер нь бол энэ бодлогыг бол одоо манай хөдөлмөрийн амлын яам боловсруулж байгаа. Тэ бас энийг ангилж өгөх хэрэгтэй. Тэ мэ. Энэ өнөөдөр яг халамж мөн үү? Тэ одоо тэг хүүхдүүдтэй өгч бас мөнгөнд тэтгэмж бол халамж мөн үү? Биш тэ. Алтар цултай ахмад настандаа бас өнөөдөр үе өгч байгаа дэмжлэг төлөмж өгч байгаа мөн үү? Тэ. Энийг бол ангилж өгж ялах хэрэгтэй. Бас энэ ажлыг бол
манай хөдөлмөрийн хамгийн ямц хөрөнгө оруулж байгаа. Халамжаас хөдөлмөрт гэдэг энэ зорилго яг одоо ямар үр дүндэр илүү тодорхой харагдаж байна? Энэ үр дүн одоо нөгөө биднийсийн нөгөө яриад байгаа нөгөө хөдөлмөрийн насны залуучуудыг бид нэр энэ хөтөлбөрүүдэд хамруулж байна. Сая одоо энэ манай яамнаас оролцоо төсөл гэх юм байгуулсан тийм. Энэ оролцоо төсөлд бол зорилтод өрхийн тэдний гишүүдийг бид нэр тодорхой сургалтанд тийм ур чадвар суурилсан сургалтанд хамруулж ингэж оролцож байгаа нь энэ бол маш үр дүндээ. Ийм энэ бол үр дүндээ ийм л арга хэмжээ болж байгаа. Зорилтод бүлгийн гэдэг маань бас яг тэмцэл тусалцаа хэрэгтэй л тэр хүмүүсийг чиглэж байгаа. А тэрнээс биш боломжтой мөртлөө одоохондоо ажил эрхлэх байгаа залуучуудыг бол зорилтод бүлгийн гэж авч үзэхгүй байгаа. Энийг бас сайн зөв ойлгохгүй бол ямар хүмүүс оролцоод ямар хүмүүс нь оролцож чадахгүй байна гэж асууж байгаа. За Баянгол дүүргийн хувьд би 2021 онд хэрэгжсэн за үндэсний хэмжээнд хэрэгжсэн залуучуудын гарааны бизнесийг дэмжих стартап төсөлд амжилттай оролцсон. За дүүргийн хэмжээндээ шалгаруулад нийслэлийн хэмжээнд үндэсний хэмжээний шалгаруулалтаас амжилттай оролцсон ийм төсөлүүдийн тухай дуулсан. Тэгэхээр залуучуудын гарааны бизнесийг дэмжих 18-34 насныхны гарааны бизнесийг дэмжих гэдэг бол энэ бол маш эрч хүчтэй. Аа тэгээд агуулгын хувьдас асар өндөр ач холбогдолтой ийм ажил болж байна. Стартап төслийн хүрээнд залуучуудын идэвхтэй чармайлт. За тэгээд онцлог болон цар хүрээ ямар байна? За яг өмнөх жилүүдэд бол стартапын хувьд бол дүүрэг бол дангаараа зохион байгуулад дүүргээсээ шалгаруулад өгдөгс. Энэ жилийн хувьд бол онцлогтой болсон. Дүүргүүдээсээ шалгарсан залуучууд энэ нийслэл дээр очиж шалгаруулдаг. Энэ онцлогтой болсон. Энэ бол харахад бол маш үр дүнтэй. За манай дүүргийн хувьд бол 1-2 дор байр хэвчилсэн. За нэг залуус бол тусаа байр хэвчилсэн. Тэгээ ерөнхийдөө энэ залуучуудыг бол энэ стартап хөтөлбөр бол маш зөв юм байна. Тийм. Залуучуудыг ажил хийх, бизнес эрхлэх энэ чиглэлээр нь жоохон бидний дэмжлэг үзүүлээд бас хажуугаар нь сургалтын жоохон явуулаад хөтлөхд бол энэ бол залуучуудад маш хэрэгтэй. Хөдөлмөр халамжийн үйлчилгээний газартай хамтран зохион байгуулж байгаа халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн ээлжит дугаар Баянгол дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газараас эрхэм танд хүрэлээ. Баянгол дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний хилцсэн ажилтан албан хаагчдын ажил хэрэгт өндөр амжилтыг хүсье.